хамгийн царай муутай муухай төрхтэй 10 амтан. Байгаль дэлхийн ер бүсийн үзэсгэлэн төгөлдөр нүд алдам гайхамшигаараа хүний сэтгэлийг баясгадаг. Игдүүтэй амтныг хараад хүн бүрт өөрийн эрхгүй хайрлах мэдрэмж төрдөг. Харахаас ч нүд халтрам төрөх байдалтай байгаль эхийн олон бүтээл байдаг. Харин игдүүцэл төрөлм царай муутай эдгэр амтдыг хүмүүс төдийлөн мэддэггүй. Дусал буюу нохой загас. Австралийн эрэг Энэтхэгийн далай, Тасманы арлын орчмоор далайн 600-аас 1200 метрийн гүнд амьдардаг нохой загас нь тэр бүр хүмүүст харагддаггүй бөгөөд сүүлийн үед устж үгүй болох аюулд өртөөд байгаа юм. Энэ загасны дүр төрхөн усан дотор маш муухайгаар хэлбэрэ алдсан хүний нүүр шиг харагдах ба уснаас гаргасан тохиолдолд маш хурдан хугацаанд хатаж арьс болон судаснууд нь хагардаг учир зэвүүцэн муухай төрхийг нь олж харах тийм ч амаргүй. Этгээд төрхтэй энэ загас нь бусад төрлийн загастай адилгүй сэлүрчгүй бөгөөд далайн төвшнөөс доош хэд дахин их даралттай гүн усанд амьдардаг байна. Нохой загас ердөө том хамар бүхий 12 инч биетэй биеийн бүхэлдээ өвгнөөс бүтдэг. Жим багтаа учир биеийн булчингараа биш, энерги зарцуулалгүй далайн нейролоор хөвж, усны энерцээр идэж тэжээлээ олдог бөгөөд урдаа хөвж яваа идэж болох зүйлсийг шууд залхиж иддэг аж. Загасчдын тавьсан торонд хавч наймалж зэрэгтэй хамт олноор орж өгдөг. Түүнийг хоол хүнсэнд хэргэлдэггүй хэдий ч энэ загас устж үгүй болохын эрмэгдэл байгаа юм. Үнхээгүй царайтай гэдгээрээ алдарсан энэ загас үеийн үед бүхэл төрлийн санал асуулгаар дэлхий дээр хамгийн царай муутай амтнаар тасралтгүй тодорсоор иржээ. Тиймээс ч царай муутай амттыг хамгаалах нийгэмлийн албан ёсны бэлэгдэл болжээ. Аяа мэрэгч. Аяа мэрэгч нь нэг төрлийн лемур бич бөгөөд Мадагаскарын арлын уугуул амт юм. Мэрэгчтэй төстэй энэ амтан урт шүдтэй урт нарийн сарвуутай бөгөөд сарвууныхан дунд хуруу маш урт байдаг. Дэлхийд нэн ховордож байгаа энэ амтан шүнийн амьдралтай. Нас бий гүйцсэн аяа хар хөрөн өнгөтэй, хүзүү хэсгээрээ цагаан өстэй байдаг. Хэрэмнээхтэй төстэй сагалгар үслэх сүултэй. Царай төрхийн хувьд мэрэгчтэй төстэй толгой хэлбэр нь илбэнх шиг, гэрэлтсэн том нүдтэй. Мичний аймгийн хамгийн том шүнийн амтан болох энэ амтан хоол хайх ер бусын арга барилаараа онцгордог. Тэрээр модон доторх авгалдаануудыг олохын тулд модыг таншиж дараа нь модонд нүх гарган мэрээд урт нарийнхан дунд хуруугаараа авгалдаануудыг гаргаж иддэг байна. Энэ амтны жин дунджаар 2.5 кг. Эмгчингийнх нь жин эрхчингийнхээсээ ойролцоогоор 100 грамм орчмоор хөнгөн байдаг. 30-37 см хүртэл өндөртэй ба сүүлнийхээ урттай нийлээд 44-53 см урттай. Спинкс муур. Спинкс буюу Канадын үсгүй хэмээн нэрлэгддэг энэхүү муур нь муурын үлдрийн ховорцсон төлөвлөлийн нэг юм. Үс нь халзарсан мэт харагдах бөгөөд туйлын бага үстэй буюу бараг үсгүй байх нь ч бий. Үсгүй муурыг гаргаж авах оролдлого 1960-ад оноос эхэлсэн ч 1966 оны анхны Бруно хэмээн нэрлсэн спинксийг гаргаж авч чаджээ. Бруно үр удам үлдээлгүйгээр хүсэн ч Бруногийн үстэй ээж нь үлдсэн хэдэн үсгүй муужган хамтаар 1967 онд Торонто хотод амьд үлдэж чаджээ. Богнохон ширүүн сахалтай энэ муурны өнг энгийн мөсөд муурныхтай адил янз бүр байдаг. Хэдийгээр харахад хүйтэн төрхтэй ч спинкс төрлийн муур маш ухаантай, нийтж зан чанартайгаас гадна тэрүүлэн инхрийлүүлж хайрлуулах туртай. Муртай адил гэж хэлж боломгүй энэ муур үс бахтай учир бусад төрлийн амьтантай тэрвэрлдэж хэвтэх, эзэнтэйгээ хамт халуун хүнжилдэнд шургалан унтах туртай байдаг. Тачирхан үстэй тэдний бие шууд нарны туяанд амархан түлэгддэг. Биеийн үсгүй болохоор барихад халуун, мөн үсгүйн улмаас биеийн их тослогддог юм. Энэ төрлийн муурыг усанд оруулахдаа тусгай эмчилгээний байц ашигладаг байна. Урт хамарч сармөгчин. Бусад төрлийн сармөгчинг бодвол харагдах байдлаараа тис өөр борны аралд амьдардаг том унжигар хамраараа алдартай энхүү сармөгчин урт хамарч сармөгчин хэмээн нэрлэгдэв. Мөн үнэрлэх чадвар нь гоцгойд хөгжсөн ажээ. Ойн жимс ургамлыг идэж амьдардаг энэ сармөгчин бусад төрлийн сармөгчингуудтай л адил. Гэхдээ зөвхөн эмэгчинд нь л энэ ойлголт хамаарна. Энэ төрлийн сармөгчингийн эрхчингүүд нь ер бусын хачин хамартай. Хамрынх нь урт дунджаар 12 см байдаг. Энэ хачин хамар нь эмэгчингүүдэд татхад нь хэрэг болохоос гадна эрхчингүүдийнх нь биеийн онцлог шинж болдог байна. Түүнээс гадна аюулын дохоо өгөх үед энэ хамар нь нэг ясны цагаан хоолой маягаар хэрэглэгддэг байна. Эрен дунджаар 24 кг жинтэй, 74 см өндөртэй, 75 см урт сүүлтэй байдаг бол эмэн 60 см өндөр 12 кг жинтэй байдаг аж. 1988 онд BBC сувгийн сэтгүүлч мартагдсан урт хамарт нэртэй баримтад нэвтрүүлэг хийж байжээ.
одон хамарч сохор нэмэн. Энэхүү амт нь чиглэг нам дор газар байдаг бөгөөд хошуун дээрээ олон тооны хүртхүүн дайвар эрхтэнтэй. Нас бий бүтсэн одон хамарч сохор нэм нь 15-20 см урт. Дунджаар 55 грамм жинтэй 44 шүдтэй байдаг. Од хамарч сохор нэм нь хар бордуу өнгийн ус нэвтрүүлдэггүй арьс үстэй, том савар урт бүдүүн сүүлтэй. Америкийн нэгдсэн улсын зүүн хойд хэсэг болон Канадын зүүн хэсгээр нилээд түгээмэл үзэгддэг энэ сохор нэмгийн хамар нь яг л шарх сорив шиг маш таагүй харагддаг. Амьдралынхаа ихэнх хугацааг чиглэг нам дор газар өнгөрүүлдэг. Жижиг сэр нуруугүй амьтад усны шавж, үт хорхоо нялцгай биетнэр хооллоно. Тэд усан цэлэгтэй гаргууд бөгөөд урсгал ус горьх цөөрмөн яроолоор хүнс дэжэл хайж авдаг. Бусад сохор нэмгийн адилаар хонгол хуж, идэш хоол хайдаг. Гэхдээ ухсан хонгол нь голдуу усандор байдаг. Гол онцлог нь хоншоорын үзүүрт байрлах од мэт салаалсан 22 махлаг ягаавтар өнгөтэй тэмтрүүл юм. Үүгээрээ өт хорхоо шавж гих мэт идэж тэжээл мөн эсгийг ялгадаг аж. Өдөр шөн ялгаагүй идэхтэй ба өвөл ичдэггүй сүргэлэн амьдардаг. 100 эрт голдуу 4-5 зулцаг гаргана. Дөнгөж төрсөн зулцаг үсгүй 5 см урт 1.5 грамм жинтэй. 10 сар хүрээд нас бий гүйцэн. Од хамарч сохор номингийн гол дайс нь эвэрч шар шуу улаан суулт харцаг өмхий хүрэн суусар мөн томхон загас юм. Нүцгэн харах. Зүүн Африкийн хуурай халуун бүсийн хэсэгт нутгалдаг мэрэгчдийн аймгийн нэг төлөөлөл нь нүцгэн харах юм. Цөлийн харах гэж нэрлэх нь ч бий. Урт нь дунджаар 8-10 см, жин нь ердөө 30-35 грамм байдаг. Эмгэгч нь биеэр илүү том 50 грамм жинтэй. Бүр 80 грамм жинтэй байх нь ч бий. Тэд 75-аас 80-аа нэг сүрэг болон амьдардаг бөгөөд газар дагуур амьдрахад дасан цогцжээ. Хулганы төрлийн хачин төрхтэй энэ амьтан одон хамарч сохор номонгоос ч илүү их хугацааг буюу амьдралынхаа бараг бүх өдрүүдийг газар дор өнгөрүүлдэг. Нүд нь нарийн зураас төдий харах чадвар муу, гэхдээ газар дагуур нүхлэн амьдрахтаа ураг шавш ялгаагүй маш хурдан хөдөлдөг. Тарсэр мич. Тарсэр химэх мичний аймгийн энэ амьтан зүүн өмнөд Азийн арлуудад оршдог. Бидэд томцсон гимээр нүд дэндүү урт тавхай бүхий тарсэр нь шавж идэштэн амт юм. Эв хавгүй харагдах урт үлнийхээ ачаар хол өсөрч идэж тэжээлээ ангуулчилдаг. Би жижиг шувуу могоогоор хооллох нь ч бий. Модноос мод дамжин хүсрэх зур нисэж яваа шувуу барьж чаддаг нь гайхалтай. Нилээд ховор төрөлд орох энэ амтны аврах том нүдний альм нь ойролцоогоор 16 мм диаметртэй байдаг нь өөрсдийнх нь тархинаас ч том ажээ. Хойд мөч нь маш урт, энэ амтан бор шаргал болон засан улаан өнгийн тачир өсттэй. Тарсэр сүргэлж амьдардаггүй, бас торонд хорход стресс тавгүйтлээс болоод өөрийгөө гэмтэж бүр үхэлд хүргэдэг аж. Тасманы чөтгөр. Австралийн өмнөд хэсгээр тусдаа байрлах арал муж Тасман нь байгалийн унган төрхөө хадгалсан үзэсгэлэнт сайхан байгаль орчинтой ба ховор амтан ургамлаар элбэг бөгөөд зөвхөн энд байх махан тэжээлтэй уутад амтныг Тасманы чөтгөр хэмээн нэрлэдэг аж. Энэхүү амтны эрен дунджаар 65.2 см өндөр, 25.8 см урт сүүлтэй 8 кг жинтэй бол, эмэн дунджаар 57 см өндөр сүүлнийх нь урт 24.4 см 6 кг жинтэй байдаг байна. Африкийн бодон гахай. Африкт орших гахан аймгийн нэгэн төлөөлөл нь Африкийн бодон гахай юм. Урт нь 1-1.5 м, хүндийн жин 50-150 кг байдаг байна. Түүний соёо хамгийн урттаа 23 см хүртэл ургах боломжтой. Язар нь 4.5 см, өргөн нь 2.5 см хос соёотой. Африкийн бодонгийн наслт нь 15 жил, хээлэтэй хугацаа нь 5-6 сар байх бөгөөд жилд 2 удаа төлөх боломжтой. Нэг удаадаа ойролцоогоор 2-4 торой гаргадаг. Эрэгчин далайн зан. Энэхүү амт нь маш том бөгөөд дотроо хойд зүгийн өмнө зүгийн гэсэн хоёр төрөл байдгаас хамгийн муухай царайтай амтны тоонд хойд зүгийн тэр дундаа эрэгчин далайн зан нь ордог. Тэд амьдралынхаа 80 гаруй хувийг далайд өнгөрөөдөг бөгөөд бусад далайн хөвгтөн амтныг бодвол хамгийн удаан буюу 100-аас илүү минут байж чадна. Эрэгчин далайн зан нь эмэгчнээсээ илүү том бөгөөд дунджаар 5 метр урт 2700 кг жинтэй байдаг. Одоогийн байдлаар бүртгэгдээд буй хамгийн том нь 6.9 м урт 5000 кг жинтэй ажээ.